Монгол Hyundai Автомотив компани нь дэлхийн автомашины зах зээлд тэргүүлэгч эхний дөрвөн үйлдвэрлэгчийн нэг болох Бүгд Найрамдах Солонгос улсын Hyundai Motor компани Монгол улс дахь албан ёсны дистрибьютороор сонгогдсон 2011 оноос эхлэн үйл ажиллагаагаа явуулж ирсэн томоохон компани юм а. Эдний хамт олон Hyundai автомашины худалдаа, автомашины засвар үйлчилгээ болон Hyundai Mobis-ийн оригинал сэлбэгийн нийлүүлэлт зэрэг бүрэн цогц үйлчилгээг үйлчлүүлэгч нартаа хүргэж ирсэн. Тэгвэл Монгол Hyundai Автомотив компани энэ 7 дугаар сард зарлаад байсан ёндоотой сонгуулийн хөтөлбөрийг Facebook-ийн эрхэм хэрэглэгчид дунд зарласан. Тодорхойлбол эргэн тоо сонгууль баталгааны хуудсыг зургийг нь дарж тайлбарынхаа тавсарган бичлэгийн сэтгэгдэл хэсэгт оруулж сугалаанд оролцох журмаар уралдаан зарласан. Улмаар тус пэйж хуудсыг лайк, share, меншн гурвын аль нэг үйлдлийг хийснээр тэр дундаас шударгаар азтнаа тодруулах болзлыг олгож байсан. Тэгвэл өнөөдөр энэхүү хөтөлбөрийн супер азтнууд болох Starex маркийн бага аврын автобусны эзэн болон суудлын Соната 8 автомашины эзнүүдийг тодрууллаа. Баярласан шоконд ордог юм байна. Тэгээд анх удаа амьдралдаа анх удаа ийм том азтандаа Honda Mongolia автомашин компанид маш их баярлаж байна. Манай найз над руу утасдаад 8 цаг 30 минутын алдаа хэлсэн. Тэгээд аймар сандардаг юм байна. Аймар твддэг юм байна. Ер нь ерөөсөө төсөөлөөгүй байсан юмтайгаа та яг таарад аягүй хүн сандардаг юм байна. Тэгээд маргааш нь ирж Hyundai дээр ирээд азтан болсон гэдгээ баталгаажуулаад тэгж тайвширсан. Энд азтан болсондоо бол үнэхээр хязгааргүй их баяртай. Тэгээд цаашдын ажил үйлсэд нь амжилт хүсье. Ийнхүү Аз од нь алгандаа багтаж ядсан эрхэм үйлчлүүлэгчдийн талархлыг хүлээсэн Монгол Hyundai Автомотивын хамт олон нийгмийн хариуцлагаа сахин биелүүлсэн хэрэглэгч төвтэй компани гэдгээ харуулж чадлаа.